Залуус дүүнэртээ хөргөгшүүлэг үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг бодож үдлээд буцах хорвоог үрдийн юм шиг сэтгэж залуу өдөр насаа хөгшрөхгүй юм шиг санаж зам твийн илгэн дээр туйлж яваа дүү минь. Өнгө алаг энэ хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан аав ээжтэй баярл. Үчийн цэнгэний газар согтуу юм шиг дарвиж үеийн хонгор бүсгүйтэй мансуурн цэнгэж явхад насан буурал ээж чинь үнэний дэлэн шүвтэрч намрын хүүтэн шүн зэлэн дээрээ чхүүцэн суугаа. Амтад бислэг хуруу зузаан өрмийг амхандаа чамдал хадгалж замын унаа хүлээн өр авлага нэхгүй хин сэтгэлийг хүүхнүүд орлохгүй өвл болохоос үртэж ээждээ нэг очоорой. Игэмний чинь яс угарахад аавын тань цээж өвдөж эдгэртэл адилхан шархтаа явдаг юм шүү. Ширхэг ширхгээр цайсан үсэн чамайг хүлээсэн хоногуудын тоо шин заснаас үртэж аавдаа нэг очоорой. Өвлийн шүн талд яваа аавыгаан үе санаарай. Өөрөө чи дулаан хүнжилдөө хэвтэж буй да гэмшээрэй. 100 олон хоног хөдөлж олж хураасан бүхнээ зарж урж бөөм бөөнөр нь чамдал харамгүй илгээх юм зоогийн газар чи түүнийг нь шар айраг болгож зовж амьдрсан эцгийнхээ хөлсийг уух хэрэггүй. Энд чи буруудаж явхад эцгийн чин нэр дөргөн эрдэнэт буурлаа хайрлаагүй бол эх орноо хайрлах юул бол амьдрал туршдаа хайрлаж явах аав гэдэг хүн алтан нар шиг ганцхан юм шүү. Үр хүүхэд төрлөө гэж баярлаж явах цагтаа хүсэн буурал өтгсийг хаан нэгтээ нутаглуулж буйг санаарай. Хоног өдрүүдийг жаргалтай үдлээж дүүмэн хорвоогийн юм бүхэн эцэс буй санаарай. Орчлонгийн шууган амтэн хүний хил ам орон хотын утаа унаараас холдож аян замын тоосоо гүвээд аавынхаа гэрийн босгыг алхаж нэг үзээрэй. Иргэнгийн тэндээс ховин сав хангинуулж ээж чинь хүүмэн гисээр босож ирнэ. Амсар дүүрэн цайтай гангар шаазангаа алдаж азай буурал хөгшин яахаа мэдгүй сандчихна. Аав чинь гэрийнхэн хойморт алтайн уул шиг ханхайж алив нэгэнд барьц алдахгүй уужуу тайван суун. Анан нэвтлэх од шиг нүдэн гялалзаж малгайгаан өмсөж нударгаа засаж ирж мүсүүлхийг чинь хүлээн төрсөн гэрчин дулаахан галын элчинд чинь зорч төвлөр орчлонгийн дэваажин эцгийн гэр болохыг мэдэрнэ. Морь дүүрсэх хээр талд аргалын утаа үнэрлэж модон тагштай өрөн мэдэж ээжийнхээ гараас цай уун тансаг сайхныг нь биширч орчлон ертөнцөөр хэрэн явлаач тал нутагт наран мандаж гэрийн цэнхэр утаа суунаглаж хуйлран давхих зээрийн сүрэг толгод дамжихаас илүү сайхныг хурамстын дор үзээгүйгээ мэдрэн чи мод хөөсөн хотын ганган хүүхнээс илүүгээр чи Монгол дээлтэй хөдөөгийн бор бүсгүйг хайрлана. Өвгөн хорвоод 100 жил амьдрахгүй ч хогшил хураагчаас өвлийн шүн моддыг өрөвддөг аавыгаан илүү ойлгоно чи харь холын шуугаанд хот ноёны гэрэл машины чимээнээс харгүй зам булаг шанд хоттой хоноо илүү ойлгоно чи. Ухаан балартам тачгансан страт хөгжмийн чимээнээс илүү учирлаж аргацсан ардын дундаа даснаа чи. Дээдийн номтой мэрэгдий гэрж дэлхийгээр тэнэх хэрэггүй. Дэрэгдээ байгаа суу тухайд нэг дэндүү оошоолгүй явснаа бод. Ариун үнэн зовлон бэрх хайр ухааны амин голд нэвтэрсэн мэрэгд аав ээж хоёр чинь юм шүү. Амьдрал тэднийг гүн ухаанд сургаж адгийн муу амьдтыгч өршөөх авгаа их сэтгэлтэй болгожээ. Ачит ээждээ алчуур аваачих хэрэггүй, аавдаа шил юм өгөх хэрэггүй, айлын хүүхэд хуурах хідэн чихэрч хэрэггүй. Аль альнаар нь тэд дутаагүй. Эрт цагт гэрээсээ гарсан өөрийгөө л ээж аав хоёртоо хүргэж өг. Эрийн цэнд хүрсэн чамайг харахаас илүү эрхэм баян хөгшчүүлдүгэ.
учир мэдгүй нялх багдаач ухаан суусан эдэр насандаач уул овоо шиг юмыг ахна улас амьтанд амлаж явлаа. Асарч тэтгсэн ээж аавынхаа ачийг нэг мөсөн хариулж амттныг идүүлж өнгөтнийг өмсгөж алтан аягнаас уулгахын дайтай андуурч индуурч явлаа. Одоо л ээж аавыгаа жаргая гэтэл орчлонгийн тоглоом даанч хатуу алав ажлын эрхээр газар алс одоод аян замыг хороосоор яаран яарсаар ирэхэд аав минь энэ хорвоогоос явчихсан байлаа. Хүүтэйгээ л нэг уулзмаар байна да гэж ээжд минь хэлсэн гэдэг хүслийн сүүлчин ганцхан энэ л байсан юм шүү. Чи зэмлэл хүлээж цэргийн нөхөддөө орхигдож болно. Чи зээрийн янзах шиг хөөрхөн бүсгүйд хаягдж болно. Харин аав ээж чинь сэрүүн тунгалаг байж харж ирэхийг чинь хүлээхээс илүү жаргалыг хамаг орчлонгоос хайж ирвч болохгүй. Алдааг минь та нар бүү давтацгаа. Аав ээжигээ амьдд нь амжиж баярлуулцгаа. Алтан дэлхийд үүнээс илүү гавьяаг ах нь мэдэхгүй. Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг бодож, үдлээд буцах хорвоог үрдийн юм шиг сэтгэж, залуу эдэр насаа хөгшрөхгүй юм шиг санаж, замд твийн илгэн дээр туйлж яваа дүү минь. Өнгө алаг хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй, өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан аав ээжтэй л баярал.